За, бид гурван өнөөдөр Тэрэлжийн farm house орж үзэж чинь. Тэгээ зүгээр агаарт гарангаа. Тэгингээ өөртөөхөө бас нэг амар удаан төлөвлөж исэн нэг юм канвага зурх гэдэг. Өөрийг бидэхгүй бит хоёрт ингээд амар хөөрх юм жижигэн canvas өгчээсэн байхгүй юу? Тэгээ бид нэр тэрэндээ зураг зурна ингээд амар амжихгүй л яваадсан. Тэгж яагаад амар удаан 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 төлөвлөж төлөвлөж байгаа. Тэгээд өнөөдөр зурах чинь. Тэрний юм хөөрх юм жижигэн. Би 10 жилийн хоёр сайн найзтайгаа жижигхэн аялалд гарсан юм. За, тэгээд энэ vlog оо эхлүүлэхээс өмнө манай найзуудтай танилцъя. Энэ бол Нами Эртэ, Нямко гэж дууддаг. Тэр ичиж байгааг нь хараад дараа хөөрхөн гэдэг нь. Энэ бол үүрийн цалмаа. Бид нэр үүрий гэж дууддаг. Гэтэ би бас рин цоо гэж дуудах дуртай. Яагаад тэгэхээр үүрийн цалман. Харин энэ бол би энэ. За, ингээд бид гурав аялалдаа гарсан юм. Үзэж аваагүй. Гэрээс имлэх юм бол үзэж авах юм. Түүний панал хийж байгаа юм. За, we're here. Ирчлээ. Farmhouse да ирсэн. За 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 байгаа манай хот байгаа. Нөгөө жижигхэн хөдөө гэдэг байгаа. Тэгээд суудаанууд байгаа. Канууд байгаа. Te vois à l'horizon du ciel. Одоо хоол юу? Sur les belles routes. Cette flamme au cœur des continents. De moi à moi. Нөгөө хэсэг суудаанууд нь хаашаа хүчв? Энэ 90 эцтэй энэ. Энэ 90 эцтэй ганц эцтэй тэгээд хөрхөн хөрхөн бүжингүүд байгаа. Энэ нь байна. Энэ юм байна. Энэ нь байна. Чи энэ гэр бүл юм байна тий. Гэр бүл гэр бүл. Хідүүлээ юм. Өөр энэ дөрөв тавуулда. Өчигд нь айж байгаа. Айгаа. Бүжингүүд нь тийм жижиг юм. Нуугдсан. Юу ямар зэрэг мөтэй. Басна. Тэр саарлал нь юу гэсэн? Энэ саад нь юм. Тэр инээдтэй. Энэ гол нь энэ ирээсээ зүхтаадаг байхгүй. Эдгээр нь энэ нь одоо ингээд туг Энэ өөр өөр өнгөсөн. туг ноолчдөг байхгүй энэ болоо ирнэ. Одоо намайг хөрөнгөт эдгээр зүхтаач. Одоо одоо бариад аваа. Юуны тэгдэг юм бэ? Тань Тэгтээ. Одоо хэдүүлээ өндгөө идэхгүй бол юм. өндгөө өөртөө дарсан. Энэ юу аа? Өөр жижиг юм. Өөр ороорой. Манай хүүхэд ороорой. Яа, тэгтээ тоглоомч гуйлаа багтах юм шүү. Нэмко хурд хурд хоол имээр. Аргалаа зү имэж. Өнөөдөр сэрүүн байх юм болоо гэж дотор хүн төмсөд хоёр давхар өмөлтэй ирсэн чинь. Лугаан дотор бол Тэр ийшээ нийшээ бол яг ер нь нэлээ нэмко хувцтай байвал гоё юм байна. Яана манай нэмко нөгөө бүдүүнийг орлож байгаа юм багтаа. Тэр бүдүүн тулаад ир байгаа юм биш үү? Ийм хүлэмжүүд шиг юм дотор идэх болохоор амар халан байт юм. Яна, ямар инээдтэй юм бэ? Buckingham Palace гэх юм ямар инээдтэй. Бас Palace эднэртэй галуунууд юм шүү. Үнэн дотор дахиад шүү дээ. Тэр яг өндгөө дараал байж байгаа. Тэр яг өндгөө дарж байгаа юм байна тий. Тийм Тэр яг өндөг болж магадгүй. Тэр яг өнөө дараад хөвтөд байгаа юм шиг шүү дээ. Дараад Тэртээ дахаар өндөг болоо. Тэгээд дарахгүй болохоор Тийм, түрүүн утна авчингууд. тийм бай. Үгүй, түрүүд авчингууд шүүд эг. Тэгээд дараа дахаар өндөг болдог. Дарах юм бол нөгөө юм дэгдэх явал. Дарахгүй шууд ингэ түрүүн утна авчих юм бол өндөг. Бидний өглөө иддэг өндөг. Гэхдээ энэ яг биеийн хэмжээгээр адилхан байт юм шүү дээ. Эмэгтэй хэрэгтэй Тий. байна. Энэ эднэр нь эрэгтэй юм болов эмэгтэй юм болов борууд нь. Ой, сайн уу, сайн уу. Тэгш. Үй, над дээр хүрээд ирлээ. Яана, над дээр хүрээд ирлээ. Яа, яг чамайг идэх гээд байгаа шиг байна. Йоо, нүдэн гэтээ завчдгүй дээ. Эднэр чинь зохиодгүй үсттэй. А, тийм үү. Тийм шүү дээ. Загас шиг үсттэй. Оо, энэ гэхдээ тэр нэг энэ хоолойных юм нь ямар амар юм тий. Юу н Энэ юу гэдэг юм болов? өгсөн үү? Үгүй, хоолойныхын доор байгаа улаан юм. Аа. Амар эвгүй юм. Оо, тэр амар ugly шувуу гарч ирсэн, хараа. Би саарл өнгөтэй юу? Тий. Ugly яхт яд яасан муухай юу? Энэ хөөх юм нөгөө хүзүүнд хүсэн байх болцсон юм байна. Аа, тийм биш. Цон цон цон. Аа, тэрийг хардаа өндөгнүүд байна. Хэдэн өндөг байна? Тийм биш, өндөг гараад ирсэн байж. Тэр юм. Дөрөв байна. Тийм, Боор дөрөв өндөгтэй өндөг байна. байна. Ааха. Энэ эмэгтэй болохоор яг ингээд дараа твтэ тах шиг байна тийм. Тийм байна. Энэ гэхдээ амар царайлаг эмэгтэй ах шиг биш. Харин тийм. Айгүй нэг тийм Амар юм Хум согоо шиг. шиг юм байна тий. тийм. Яна согоо гэдэг чи ямар юм бэ? Тэгээ ийм газар ирсэн чинь мэдээ зөндөө их зураг авах болсон. Одоо бид гурав нөгөө удаан ярьсан canvas дээрээ зураг зурхаар явж байна. Холоос арах юм бол цэцэг гэж бол мэдтгэл л байгаа цэцэг тий. За, зураг үзүүлэх үү? Зураг үзүүлэхдээ бэлнэ үү? За, ийм байна. Яагаад энэ зургийг зурсан? Тэг ямар учиртай яадаг зураг вэ гэдгийг нь тайлбарлаад өгөөч. Нөмкогоос эхлэхгүйсэн юм. Гэхдээ таних хэлээ сонирхолтой харагдаад амар үг мөхтэй. Яг хөө би нөгөө нэг шивээсээ зурна гэдэг чийсэн шүү дээ. Яг хөө тэр өнгөнүүд бол бүгдээрээ энэ зурганд ч гэсэн инклюд хийгдсэн байна. Тэр энэ шивээсийг харъя. Аа, энэ ийм шивээстэй юм байна шүү. Энэ дээр би ингээд амар их motivation авдаг үгээ бичсэн байгаа. Life is coming from you, not at you. Ер нь бол хүн болгоныг амьдралаас нэг гоё юм хүлээгээл тэгэл өөртөө нэг өдөр хоногийг юу ягаал. Өөрөө л эрхийг хүлээгээд иддэг ас биш. Ер нь өөрөө тэрийг чинь бүтээж ижил гоё болно үсттэй гэж би боддог байхгүй юу. Энэ нөгөө нэг би арслангийн орттой. Тэг өөрийнхөө сайныг зурсан. Тэг би арслангийн ортон дээр амар дуртай. Тэгээд арслан ч өөрөө бас нэг улбар шар өнгө мөнгө ер нь тиймэрхүү өнгөтэй шүү дээ. Тэр өнгө ч гэсэн намайг амар сайн илэрхийлдэг юм шиг санагддаг. Яалт ч юм манай өөрийн бол ингээд үнэхээр амар өөдрөг дандаа ингээд гоё өөдрөг гэждэг. Тэгэхээр яг л энийгээ үнэхээр энэ зарчмаар явдаг гэдэгт би итгэлтэй байна. За, Намкогийн Намко яагаад ийм зураг зурсан бэ? Энэ зургийг болохоор би ингээд далайн эрэг дээр явхаа ингээд манифест хийж зурсан. За, тэгээд ер нь бол ингээд гоё амралтаа аваад далайн эрэг дээр очиод тэгээд гоё амраад тэгээд тхийг айгүй их хүсэж байна. Тэгээд тэрийг ер нь бол удахгүй биелэх ахаа гэж бодоод энэ зургийг зурсан юм аа. Энд Намкогийн хөл байж байгаа. Амар гоё педикюрэ гаргасан зураг байгаасаа гэж хэлсэн чинь. Ер нь бол ийм painting хийх үнэхээр хэцүү юм байна уу? За, манай төлгөн нэг юм шар юм зурсан байна. А юу юм гэдгийг тайлбарлах байхаа банан чаж Банан ч биш магадгүй. Энэ нөгөө ингээд сагс нөгөө ингээд олноор байгаа банан байхгүй. Банан шиг харагдаж байна гэд. За, таваасан энэ наран цэцэг зурсан. Зүгээр яг гоё харагдаад тахаар нь л зурсан. Юу хэлмээр байгаа вэ гэхээр шүү дээ. Ойрхоноос харах юм бол ингээд амар юм алтаг дутагдал flow ихтэй. Тэгээ холоос харах юм бол хөөрхөн байгааз. Тэгээд ер нь бол зүгээр би юу гэж хэлэх гээд байна гэхээр би чи ингээд ойрхоноос харах юм бол амар бүх энэ бодог модог биер мэрийг хангасан өөрийн салбандаа баярлалаа. Манай спонсор, өнөөдрийн спонсор өөрийн салбан байлаа. Дараагийн удаа намайг хүсч ивэл хэлээрэй. Тоглосон юм ба тоглосон. Хүсч байвал гинэ. Дөрөвгийн дээр. За, тоглосон юм ба. За, тэгээд манай өөрийг дараа дараагийн vlog дээр хармаар байвал хэлээрэй. За за, одоо Ой, чиний хазар юм. Үгүй, яасан чи юм наалтсан бэ? Бор өнгөтэй юм. Юу наалчиж? Будгаа наалчиж юу? За за, одоо бид нар тэгвэл Red Rock руу явлаа, баяртай. Гэтэ жаах хүүхдүүдийн тоглоом гэж тоглох гэж байгаа хичээдэг. Ер нь ямар вэ? Гоё юм уу? Ер нь агаад гарсан ч ихтэй гоё юм аа. Амар сэрэгж нэ. Бүрийн 8К хоёртойгоо ингээ гоё цаг өнгөрүүлж аваад баяртай байна. Би энэ дээр өмнө ингээ тоглож байгаа. Тэгээд хотуудын бүгдээ доош хараад доош харж байгаа. Тэгээд унжис толгоогоор. За ингээ бидний аялал өндөрлөж байна. Одоо машин дотроо жоохон тоглоом тоглоод тэгээд харцгаая. За we're going home. Өөртөөгөө байгалийн үзэгдлэр илэрхийлэх. А би нөгөө golden hour. Тэ өөр юу юм? Би юу солонглох. Солонглохтой юу? Солонглох. За нэмко. Аа тэр боо. Аа. Яагаад? Өнөө юу толгоо би юм бэ? Дотор нөгөө нэг хүн бодоод. За за бодчихлоо. За энэ хүн эрэгтэй юу? Ингээ Монгол уу? Алдартай юу? Тийм үү үгүй. Нэг алдартай биш юм байна тийм. Энэ хүний бит хоёр яг ингээд юу яаж таньдаг уу? Ингээд in person ингээд уулзч байгаас нь уу? Уулзчихсан уу? Тийм. Бит хоёр уу? Аа. Энэ хүн Mutual манай friend юм. Ангийн хөлт үү? 10 жилийн. Гүмбо юу? Би бас яг. Энэ хүн гүмбо мөн үү? Тийм үгүй. Алдартай.